За, эргээд харъя. Дандаа эргээд. Би ч бас эмэгтэй хүн байсан юм. Эмэгтэй хүүе, та чи нүүрээ аймар дарж болохгүй шүү дээ. Нүүрээ аймар дарж болохгүй шүү дээ. Нүүрээ будсан болохоор. Сайн байцгаана уу? Сарана брэндтэй хамтраад гаднаасаа ч дотроосоо ч гэрэлтээ аяны одоо брэнд амбассадораар ажиллаад яг нэг жил болж байна. Энэ хугацаанд бид эмэгтэй хүн бүрийн дотор орших гоо үзэсгэлэн, тэгээд өөрийн гэсэн өнгө төрх, өөртөө итгэх итгэлийг дахин нэг алхмаар ахиулах өөрчлөлтийг хийсэн байгаа. Гаднаасаа ч дотроосоо ч гэрэлтийн аяны хүрээнд стилист Ариун цараа. Hello, hi. Гурван бүсгүйгээ сонгоцгооё. Явж байцгаая. За, тийм. За, миний өгч. Танаас нэг юм асуучих уу? Асуу боломжтой нь. Нэг юм асуучих уу? Манай бичлэгийн түр ороод өгөөч, юм асуугаад л болоо. Асуултанд хариу. Одоо шалгалттай. Сайн байна уу, өгч? Сайн байна уу? Мэнд. Зөвшөөрч байна уу? Зөвшөөрч байна. За, ингээд өнөөдрийн эхний гаднаасаа гэрэлтэх бүсгүй маань ирсэн байна. Бүгдээрээ хамтдаа танилцацгаая. За, сайн байна уу та? Сайн байна уу? За, хэн гэдэг билээ таныг өөрийгөө? Чи Оюунжаргал гэдэг, 48 настай. Би хотогчлолтын газарт зам талбай хөгжлөгчөөр ажилладаг. Энэ ажлыг хийгээд би ерөнхийдөө 8 жил болсон байна. За. Догдлоод яах бол ийх бол гэж аягүй. Ямар гоё. За, өнөөдөр сандралтай байна. Зүгээр штэ. Зүгээр битгий сандар те. Өнөөдөр мэдээж маш гоё болно. За, та одооноос эхлээд ингээ нэг ч толинд харахгүйгээр ингээд өөрчлөлтөнд ороход бэлэн байна уу? Бэлэн байна. За, тэгвэл хоёлаа ингээ явцгаая. My fuse set me on fire, striking a match on our lips, hot like June, cutting the wire, shutting the lights off in this room. Don't you feel it too? Heartbeat. Цагаан будааг жоохон усан дээр ингээ буцалгаад зөөлөн гал дээр буцалгаж байгаад зөөлрөөд болоод яагаад ирдэ ш нэг юм цагаан будаа чинь савуулагтай юм чинь нэг юм зууралдсан бүтэцтэй болно шүү дээ. Тэгэнгүүт нь миксер дээр эсвэл бол зүгээр ингээ буцалгаад байж болно. Бяцлаад буцалгаад. Тэгж байгаа нүүрэн дээрээ гоё ингээд маск тавивал бас их зүгээр. Тэгээ хамгийн гол нь сэвх, нөсөө толбо энэ тэр аягүй сайн бүдгэрч цайрдаг. Одоо нөгөө бидний чинь асуудал нөсөө их байгаад байгаа шүү дээ. Тэд нар маань аягүй гоё бүдгэрч өгнө. Тэгэхээр та бас гоё тэгэж тавьж байвал гоё. Арьс ер нь жоохон цагаан гоё өнгөлөг байхад л гоё харагдана шүү дээ. Light my fuse, set me on fire, striking a match on our lips, hot like June, cutting the wire, shutting the lights off in this За, одоо яг бүрэн өөрчлөлтийг хүлээж байна. Тэгээд аймар гоё болох хаа. Түрүүн шууд бүр ингээл дөнгөж үсэнд нь те ингээд чолк урд талын хэсгийг гоё шатлалт оруулаад сэнстэд ирсэн чинь бүр аймар хөөрхөн болсон. Тэгээд мейкап хийсэн чинь бас маш хөөрхөн болсон. Тэгээд өөрөө ерөөсөө нэг ч толинд хараагүй байгаа. Тэгээд өөрийгөө яг ингээд өөрчлөгдөөд толинд харах хэсгийг бас аймар хүлээж байна. Би ч бас эмэгтэй хүн байсан юм. Эмэгтэй хүүе, та чи нүүрээ аймар дарж болохгүй шүү дээ. Үсээ ингэж цатгаа тавьж. Би ер нь амьдралдаа үсээ анх удаа л цатгаа тавьж. Өөрөө их гоё эрүүл үстэй учраас үсээ задгаа тавиад ингээ гоё. Хичээд идэх юм уу? Надын зохидоггүй гэж боддог. Тийм үү? Үгүй ээ. Одоо бараг нээрээ би анхны удаа л үсээ цатгаа тавьж. Баярлалаа, та нар үнэн гоё болгох юм. Үнэн гоё болгох юм байна. Тийм. Би өөр бүр хэлэх ч үг олдохгүй. Сарана брэнд маань гаднаасаа ч дотроосоо ч гэрэлтээ гэдэг аяны хүрээнд энэ ажлыг санаачилсан. Эмэгтэй хүн болгон өөртөө цаг зав зарцуулаад тий өөрийгөө өөртөө анхаарал хандуулна гэдг бол маш том өөрчлөлт байдаг юм байна гэдгийг харуулж байгаа маш гоё гэгээлэг гоё аян. Сарана брэндээс танд гарын бэлэг бэлдсэн. Тэгээд та үргэлжлж гоё гаднаасаа ч дотроосоо ч гоё гэрэлтэж гоё яваарай. Таны цаашдын ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. За, энэ брэнд бол одоо ингээ хэзээ ч мартахааргүй боллоо шүү дээ. Гоё брэндээ гэж. Гоё. Тий. Болгож өгсөн та нарт бүгдэнд нь баярлалаа л гэж хэлье. За, ингээд өмнөх болон дараах өөрчлөлтөө харцгаая..